Нэг өөрчлөлт харах хэрэгтэй. Би хувцсаа тайлж эхэлнэ. Чи чинь юугаа хийгээд байгаа юм бэ? Жекоб, хувцсаа өмс. Харахад хачирхалтай хэдий ч хачирхалтай зүйлс байнга тохиолдож байдаг шүү дээ. Бэд хуйвах болно. Жекоб хуйварахад Беллагийн аав хүн. Жекоб эргэж очиод аавд нь үзүүлснээ хэлнэ. Нөгөөдүүл нь Волтури өөрсдийнх нь талаар мэдсэн хэнийг ч алах тул аавыг нь аюулд орсон. Жекоб уурлах болно. Жекоб Беллагийн талаар хэлээгүй, зөвхөн өөрийгөө харуулж Беллаг харин багахан өөрчлөгдсөн гэж хэлсэн гэдэг. Белла цагдаагаа удирдаж чадахгүй, тэр хувираад удаагүй байгаа гэж Эдвард хэлэх болно. Даанч орой биш аав нь аль хэдийн ирж байгаа юм байна. Белла аавдаа аль болох энгийн харагдахын тулд нүдэндээ линз бас биеэ энгийн хүн шиг авч явах талаар бага зэрэг хичээл заалгана. Чарли ирлээ. Белла хараад өөр болсон гэдгийг мэдсэн ч эсэн мэнд байгаад нь баярладаг. Белла, чи зүгээр үү? Хэзээ ч February Чи арай ямар нэгэн амьтан болоод зогсчихгүй. It's my birthday one day later. So Беллагийн аав түүнээс юу болсныг асуухад Белла түүнд бүтэн тайлбарыг хэлэхээс татгалзсан. Белла түүнд хол явж амьдрах болсныг хэлэхэд Беллагийн аав уурлаад зөвшөөрдөггүй. Би Жекийг багаас нь мэддэг байсан. Гэтэл тэр миний өмнө аварга том нохой болоод хувирчихсан. Миний охин шиг л харагдаж байна. Гэхдээ тэр тийм биш юм шиг байна. Та зүгээр мэдэх ёстой гэж бодсон би үнэнийг Is posting, so you better get. Беллагийн аав.